Жил бүрийн 3-р сарын 21-ний өдрийг Нэгдсэн үндэстний байгууллагаас дэлхийн ойн өдөр болгон тэмдэглэж байгаагаар тогтсон байдаг. Дэлхийн хуурай газрын 31% эзэлдэг ойн сан хөмөргөө хамгаалах, байгаль экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах зорилгоор жил бүр тодорхой брендоор тэмдэглэж ирсэн. Энэ жил ОБА инновац илүү сайхан дэлхийн төлөөх шинэлэг шийдлүүд урайлагдоор улс орнууд тэмдэглэл өнгөрүүлнэ. Монгол улс тэрбум мод үндэсний хөдөлгөөн болон алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого тусгасан Монгол улсын ойгоор бүрхэгдсэн талбай хэмжээг 2030 он гэхэд 9% хүргэх зорилтыг хангах хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа маа. Одоо ойн талаарх мэдлэг боловсруулалт дэвшлээс чиглэлтэйгээр жил бүр бол тодорхой өрөө нэг дор бол зохион байгуулдаг. Засгийн жилүүдэд бол ойн боловсруулалтын талаар жилийн өрөөтэйгээр бас энэ хөөгдрийг тэмдэглэл өнгөрүүлж ирсэн. За мөн АБА эрүүл мэндэл сэдвийн хүрээнд бол өнгөрсөн онд тэмдэглэл өнгөрүүлж ирсэн. Харин энэ 2024 оны хувьд бол дэлхийн хэмжээний энэ олон улсын ойн өдрийг АБА инновац тэгэхээр сайхан дэлхийн төлөөх шинэлэг шийдлүүд гэсэн энэ сэдвийн хүрээнд дэлхийн улс орнууд өөрийн улс орнуудаа бол энэ сэдвийн хүрээнд тодорхой арга хэмжээнүүдийг төлөвлөн ажиллаж хэрэгжүүлж явж байгаа. Гэхдээ энэ манд зөвхөн нэг өдөр тэмдэглэлд өнгөрөндөг арга хэмжээ биш. Энэ хүү ойн өдрийн талаар арга хэмжээг бол бүтэн жилийн туршид бол улс орнууд тодорхой төлөвлөгөөний хүрээнд бол хийж хэрэгжүүлдэг. За манай Монгол улсын хувьд бол энэ жил тэмдэглэхээс гадна урд өмнөх жилүүд мөн тэмдэглэж байсан. За энэ жилийн одоо ойн өдрийн хүрээнд та ялангуяа хүүхэд залуучуудын боловсрол чиглэлд ойн талаарх боловсролыг сайжруулах, нэмэгдүүлэх энэ чиглэлд бол бас онцгойлагдсан хүүхэд залуучуудад хандсан хэд хэдэн арга хэмжээ бол байгаль орчин аялал жуулчлал, Ям Монгол Улсын Ерөнхийлөгчийн хамгийн гадлар, за засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, ойн газар, та мөн ихтэй сургууль, за мөн ойн болон байгаль орчны боловсролын талаар хүл ажиллагаа явуулдаг иргэний нийгмийн байгууллагууд болон төрийн байгууллагуудын харилцаатаар бол хийж хэрэгжүүлэхээр ажлуудыг хийж байгаа. Тэрбум мод үндэсний хөдөлгөөн хэрэгжиж эхлснээс хойш 2 жилийн хугацаанд улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа мод үржүүлгийн газрын тоо 452-т хүрч нэмэгдсэн байна. Мөн 39 зүйлийн мод сөөгний 12.1 тоннор 62.9 сая ширхэг тарж суулгацын нөөцийг бүрдүүлжээ. Мөн 41.5 сая модыг тарж ургуулад байна. 2024 онд 20 тэрбум гаруй төгрөгийн санхүүжилтээр 303 мянган гат холбайд ойн хөнөөлт шавжнаас хамгаалах ажлыг өргөжлүүлэн гүйцэтгэхээр төлөвлөд байна. 2 сая модыг бол тарьж, мөн улмаар арчилж хамгаалах ажлыг бол хэрэгжүүлж байна. Энэ мань бол бүх орон даяар хэрэгжлэн бүх хэвшлийн байгууллагуудын оролцоотой хэрэгжсэн ажил байгаа гэж ойлгоно үү те. За мэдээж тэрбум модыг тарьж ургуулхад тарьцуулахын нөөцийг бүрдүүлэх асуудал байна. За тарьцуулахын нөөцийг бүрдүүлэхийн тулд үрийн нөөцийн асуудлыг хөндөж ярих хэрэгтэй. Тэгээд тутахаараа үндэсний хөтөлбөрийн стратеги төлөвлөгөөний дагуу бол бэлтгэл шатандаа бол тарьцуулахын нөөц бүрдүүлэх, үрийн нөөцийг бүрдүүлэх, за мөн мод үржилгийн аж ахуй эрхэлж байгаа байгууллагууд аж ахуйн нэгжүүдийн одоо чадвархыг нэмэгдүүлэх зэрэг тал дээр бол мэдээж анхаарал ажилласан. Тэгээд энд бол бүх төрлийн хэвшлийн аж ахуйн нэгжүүд оролцож байгаа гэдэг хэлэх хэрэгтэй. Зүйл бий болох асуудал дээр бас онцгойлон анхаарч засгийн газрын хэрэгжүүлж байгаа ойн газар болон байгаль орчин аялал жуулчлалын яамны хүрээнд улсын төсөв хөрөнгө болон орон нутгийн төсөв хөрөнгө цаа дээрээс нь олон улсын байгууллагуудын хамтын одоо санхүүжилтийн хүрээнд бол ойн хөнөөлт шавжтай тэмцэх ажил түүний голомтлон тархаж байгаа энэ голомтын хомих ажил дээр бол бас нэлээдгүй ажлуудыг хийж байгаа. Өнгөрсөн жилийн хувьд бол нийтдээ тоогоороо бодтгэд 275 мянган га талбай тархсан ойн хөнөөлт шавжийн тэмцлийн ажлыг явуулж улмаар 900 сая буюу 1.9 тэрбум одоо байгалийн ойн модыг бол ойн дараатал, за хомсдол бас бол хамгаалж чадсан юм таваа. Энэ ажлыг бол бас өргөжлүүлэн имжилж мөн өргөжлүүлэн хийхээр явж байгаа. Монгол Улсын Улаанбаатар хотын аврах шалгаруулах илтгэх урлаг парламентын мэтгэлцээний тэмцээнийг олон улсын ойн өдрийг өгтөн 3-р сарын 16-наас 17-ны өдрүүдэд зохион байгуулсан байна. Төвчдөн олон улсын ойн өдрийн хүрээнд ойн инженер, ойн аж ахуйн инженер, ой зүүж, ойжуулагч, цэцэрлэгжүүлэгч чиглэлээр ихтэй сургалт суралцж байгаа оюутан залуусын дунд ороон нахи оюутны эрдэм шинжилгээний хурлыг 9-р жилдээ ОБА инновац урайндор зохион байгуулна.